Чамагалаад энэ болсон багт хий болох юм аа. Төмөр нь хайрлах гэж биш. Мөнгөтэй хангалуун амьдрах гэж төрдөг шүү дээ. Хэр төвчгч л үзье. Бидний амьдрал ах дүү байсны хөтгч байхгүй. Ол зашгил гэж байна. Нухаа шиг амьдралаасаа салхил та. Эрт хаагур юу юу яваад байгаа? Сурд чамаг асуугаалаа. Чирүүл алц. Алц яалаа. Би уусаа. Надад ч юм шиг аратан хэрэг болох ба. Би өөрсдийнхөө төлөө бүгдийг хийж чадна. Би уурчлаа шүү. Солоод цус та нутгах өгч.